Яри яри энэ тэр гэхээр морьчихно гэж бодсон юм биш үсттэй. Одоо Hunger Games-ийн 2 дугаар анги болох Catching Fire-ыг яриад өгье за. Нөгөө хоёр маань амьд PUBG буюу Hunger Games-д ялж дүүрэгтээ ирээл ялагчдын тосгондоо тансаг хаос центрт орцсон. Голомтын Golden Cart Mart-д олцсон хөөрхөн амьдрал нь дээшилсэн байж байсан чинь Katniss-ийн найз залуу нь би чамайг стримээр харсан шүү. Тэр хурган хардаж тунирхаж мунирхаж хийсэн үнсчихэл явчтیں۔ Katniss бантаал гэртээ харсан чинь гэрт нь ерөнхийлөгч цасхан ирсэн сууж идэв. Тэгснээ. Нэг мөн хөдөөний өвхөн те. Чи миний шоунд ороо те. Хамаг дүрмийн зөрчүү те. Хоёулаа амьд гараад чи одоо хэн бэ? Дурак минь чамаас болж хүмүүс хувьсгал хийх гээл байгаа шүү. Чи зүгээр араамандаа жайжганааж бага далжганаарай гээл сүрдүүлээд яваад өгдیں۔ Нөгөө хоёр чинь телевизийн шоугаа үргэлжлүүлчихнэ гээл дүүрэг дүүргэрхээс ч цаас харж хэдэн үг хэлэхэр болол явж исэн чинь Katniss гэж нэг юм эмоцороо уянгийн лекц уншицаад хүү. Нөгөө хэдийнх нь бүр цөс нь хөөрөөд алдарт 3 3-ны ёслогоогоо хийсэн чинь олонний нүдэн дээр шууд буудчдیں۔ Э гүх тэнгэр минь гээл Katniss тэлтэнд ороод хий гэснийг л хийдэг утсан хүүхэлтэй болцоо хөөрхий. Тэгэл нөгөө цасхан чинь шинэ шоу менежертэй хэлдэг. Энэ муу Katniss ч бүр давраа давгийн орон дээр гараад үндэсний баатар боллоо. Энэ ахуйг чимээгүй зүгээр алчих уу гэх шиг тэгсэн чинь нөгөө шинэхэн. За байж юу шүү. Наадахыг чи алчвал ард түмэн уурлаад бөөн юм болно. Тэгснээс өмнөх ялагчудаа цуглуулад дахиад Hunger Games хийчихье. Тэгвэл наад чи үхэхгүй хайчтیں гэл тэгсэн чинь цасхан. Өө яг яг гэнгүүтээ шууд PUBG зохиогоол дүүрэг болгоны ятмаа ялагчдыг цуглуулсан заяа. Katniss дахиад алдсан гэс чи бүр дотроо үхэж гин өө. Тэгэл нөгөө үйлийн үртэй хоёр маань дахиад PUBG-ндээ салгалал явдیں۔ Очсон чинь нөгөө хэд нь бүр юу вэ? Алдаг, хяддаг, хаздаг, баздаг, боддог хайнга гараад ирцэн заяа. Бүр нэг үхэл үнэртсэн. Katniss be like. Байхгүй шүү. Байхгүй шүү, байхгүй шүү, байхгүй шүү. Чи яаж ирэв? Би яахгүй. Чи би юу гэж яах юм? Тэгэл PUBG эхэлж манай хоёр noob юм болохоор за ёстой энэ удаа teaming хийхгүй л бол олоолох юм байна гэл. Нэг залжин хэрнээ cute залуу. Бас нэг эмээтэй дөрвүүлээ teaming хийгээл цааш явдیں۔ Тэд нар ой дотор бас хөөрхөн camp хийгээл явж исэн чинь Blue Zone өртөөд хөөрхөн эмээ аргагүй хэрхэнд өөрөө хортой фог руу яваад орчтیں۔ Бас дуртай эмээ шүү. Үхэхээсээ өмнө тачмаа залуу үнсэхийг мэдэлгүй яах вэ? За мэдэхгүй. Тэгэл хаанаас ч юм сармагчин шувуу энэ тэр гарч ирээл нөгөө хэдий чинь алах гэж дайраал сүүлдээ наймуулаа үлдсэн бараг 5 3-аараа teaming хийгээл явж исэн чинь тэнд байсан нэг гавал харна. Тэр цаана цахиж байгаа цахилгааныг зэс утсаар дамжуулж үлдсэн гурваа тогонд цохиулаад алчихъя гээл төлөвлөгөө гаргасан чинь бүгд санаа нийлж дэмжээл. Яг хэрэгжүүлэх гээл ээжсэн чинь гай газар доороос гэж эсрэг талынхан гарч ирээл төлөвлөгөөг нь үймүүлээд хаячихдیں۔ Ядаж байхад нөгөө Пита энэ хайц бүү мэд. Katniss одоо яана what am I gonna do энэ тэр гэж бодож ийсэн аа. Яг цахилгаан цахихгүйгээр нь тогтой утсын дүм рүү харвал PUBG сервер будаа. Өөрөө тогонд цохиулаад нам. Нэг сэрсэн чинь Гэри чин cute залуу шоу менежер эдэртэй хамт нэг онгоцонд. Юу вэ? Юу алаад байгаа юм бэ? Миний Пита хаана нэ гэсэн чинь анхнаасаа чамд хэлээгүй төлөвлөгөө байсан юм аа. Бид нар засахны засаглал баячуудын эсрэг хувьсгал хийх гэж байгаа. Одооноос эхлээд чи бол ардчлалын алтан хараацай. Өө мартсанаас Пита чи барьцаалагдсан шүү. Тэр кино маань бүр улс төрийн кино болоод хувирчдیں۔ Юм амьд PUBG. Тэгэл Katniss-ийн найз залуу нь манай дүүрэг байхгүй үнсэн тавар болсон. Гэхдээ ээж дүү хоёрыг чинь би аварсан шүү. Тэр кок авах гээд юм уу хайшин. Тэгэл Katniss-ийн уур нь хүрэл уушиг зүрхэнд багтаж ядаал кино дуусдаг. Дараа найз нь сүүлийн хоёр ангийн part 1 хоёртоо нь яриад өгье за. Чао. Нэрээ найзуудаа манай YouTube сувгийг subscribe хийж дэмжээрэй..